Монгол Улсын соёлын түргэний ажилтан Цэргийн зан Дэмбэрчийн амгаа таны хүндэт урьж байна. Та бүхэндээ зориулаад Лхагвадоржийн шүлэг Алтан дуулын аялгау Эмч хүн жаргалын чимээ сайхан дуу өргөн байдлаар бэлэн болсон байна. Хүлээн авах. За, баярлалаа. Тэгээд анх албаны үлгийн болон Хангай нутгийн хаан зун болон та бүхэндээ орон мэндийг айлтгая. Тэгээд сайхан цагаан өмнөх өмсгөлтэй бааtruудаа баярлалаа, тоглолтод орж одоо баяртай байна. Тэгээд Булган нутгийн хаан эрүүл мэндийн манай гоц зохисдог эм зөвлөгч эрүүл мэндийн ажилтан та бүхэндээ ажил төлбөрийн өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Дараагийн хамтан дуулъя. Булган нутгийн эмчийн алдар Мандан Баатар болтугай. За, баярлалаа. За, өнөөдөр бас анхдаг шалралтын үеийн болон Хангай нутагтаа бас энэ сайхан үйл ажиллагаанд оролцож та бүхэнтэйгээ одоо учран золгож одоо баяртай байна. Тэгээд энэ сайхан одоо спортын танхимын нийт бүх тайлбарлаа сууж ирсэн бол өнөөдөр энэ тайзан дээр бас дуу хуураараа та бүхэнтэй мэндчилж байгаа одоо баяртай байна. Тэгээд дараагийнхын уран бүтээлийг одоо айраг дууны эх орон болон Хангай нутгийн хаан тухай би нэгэн сайхан айрагны дууны шүлэг өөрөө бичиж. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан аяц зохиогч Сүхбаатар найз маань хөглөж өгсөн юм аа. Тэгээд Айгыр зэнгичийн орон хэмээх сайхан уран бүтээлийг та бүхэн хамтдаа дуулъя. За, Булган гай нутгийнхаа үзэгчд Монголын бас энэ сараад нэлээ сайхан бахдалтай, онгошлтой үнэхээр бахархаж байна шүү та бүхэн бас. Айргаараа, адуугаараа, ангадагчдаараа алдартан хүчтэн төрлөг нутаг дэлгэр сайхан нутгийнхаа тухай бүгдөө нийтэд суугаад хуучилахаар үзгээр бичээж бардаггүй үлгэрийн төгсгөл шиг дэлгэр сайхан нутагт үрсэн болж төрсөн бид бүхэн үнэхээр хонзиатай хүмүүс шүү. Монгол Улсын соёлын ажилтан Цэргийн зан Амгаа танд баярлалаа..